Хятадын хэнцэр ноёд дэгжин хадагтай нарт зориулсан Макс Мул худалдааны төвийн Max Fashion Week загварын шоу болж өндөрлөлөө. Шинэ үйлрэл, шинэ өнг өрөөтэй загварын шоу 3 өдөр үргэлж хэлсэн. Шоунд Max Мул худалдааны төвд худалдаалагддаг дэлхийн нэр хүндтэй брэндүүдийн энэ хаврын шинэ гоёл, шинэ өнг төрх, шинэ коллекцийг үзэгчдэд танилцуулсан юм. Өөрөхөд Гарсиа брэнд болохоор хувцс одоо бид маш их хэвтэйхэн байдаг сууж өгдөг гэдэг юм. Тэгээд өнгө цас заагвар бүхэл төрлөөр одоо одоогийн залуучуудын хувцс сонголт болж чадж байгаа гэж бодож байна. Оле оле бори бори бори. Go loca, baby, we don't even need any music, cause we make the beat when we move, and you know that it's making me hot. Le bal allait bientôt se terminer. Devais-je m'en aller ou bien rester? L'orchestre allait jouer le tout dernier morceau. Quand je t'ai vu passer près de moi, гадаадын одоо бидний одоо сонс мэдээгүй хэвэл мэдээ дээр сонсдог байсан юм байна. Яг энэ одоо үнээр Макс Мул дэлгүүр одоо яг одоо ийм юм материалаараа одоо тийм ээ бүтээгт хүмүүс ирдсэн байна. Энийг одоо ирд сонирхоор гэж хэлэх байна. Бүр Макс Мул гэдэг бол энэ шоуг тоож байгаа нийт хүмүүс одоо баярын мэд хүргээр байна. Үнээр би одоо сайхан юм бол Фолетс 19-р зууны Англи Викторийн хатанханы үеийн Лондонд дох сонгодог дэгчин хэм маягийг орчин үеийн загвартай холбуулсан сонгодог загваруудтай хүүхдийн хувцсны брэнд. Англи загвартай хүүхдийн Fourlights брэнд хувцс нь цэвэр даун материалтай бөгөөд сунж өнгө алдатгүйгээрээ онцлогтой. Манайх тэ Face Shop брэндээр Хаврын Баяр Fashion Week-д оролцож байгаа. Max Мул худалдааны төвтэйгээ яг энэ Хаврын Баяр Fashion Week шоунд хамтран ажиллаж байгаа маш баяртай алдаа. Яг үүл маш өргөн цар хүрээтэй ажиллаж байгаа гэж үзэж байгаа. Манай компанийн хувьд бол энэ Хаврын Баяр Fashion Week-д бол хямдралтай худалдаа, мөн нүүр бодлын хичээл, мөн модельүүдийн нүүр бодлыг хариуцах, тэ бас нэлээд олон талаараа оролцож байгаа. Ерөн зүгээр энэ жилийн онцлог гэх юм бол одоо манай Алтай гişмэрийн хувьд бол ерөн зүгээр Нобл буюу тийм байгалийн нэг 5 өнгөөр байгаль дээр байж байгаа 5 өнгөөр ямар нэгэн химийн тийм бодис ороогүй бодог ороогүй байдлаар тийм Нобл буюу байгаль 5 өнгөөр нь тийм брэндчнэр гаргасан. Тэгээд тэр бас нэгэн онцлог хувцсаа бүрийн энэ ялангуяа гişмэрийн тал дээр бол өвчлүүлсэн байх гэж би бол загварчин зүгээс харж байгаа. Thank you.
ажил чинь. Аа тэгээд энэ хаврын анхны одоо шинэ удирдлын шинэ өнгө гэсэн энэ шоу арга хэмжээнд одоо 2013 оны хамгийн сүүлийн үеийн харааны болон нарны шинэ одоо шилнүүдээр оролцож байгаа. City Optic. Шинэ удирдлын шинэ өнгө захирын шоуны бас нэгэн чимэг бол City Optic компани дэлхийн олон улсаас оруулж ирсэн нэртэй чанартай брэндүүдийн нарны болон харааны шил контакт линзнүүд юм. Аль ч төрлийн захир дизайнтай хувцсан төлөвлөгөөцийн өргөн сонголттой шилээр модулууд маань төлсөн байгаа. Чин Вера Милано Имприал. Шинэ удирдлын шинэ өнгө захирын шоуны хувцстай бүр дэлгүүрийн чанартай захирлаг болсноос Вера Милано Имприал Итали, Европын цэвэр арьс болон илүү 200 грамм нэр төрлийн гутлыг бүтээгдэхүүн үйлдвэрлэлээрээ гараар үйлдвэрлэдэг гэдгээрээ дэлхийн загварын бусад брэндүүдээс онцлон ялгардаг Cornelian brand 1930-аад оноос өнөө хүртэл дэлхийн загварын чиг хандлагын бас нэгэн өнгө төрхийг тодорхойлж ирсэн Alfred Cornelian-ы цэвэр даавуу болон орчин үеийн нано технологиор хийгдсэн материалыг хослуулсан өөрмөц шийдэл бүхий загваруудыг үйлдвэрлэдэг. Orient. Шинэ үйлдвэрлэл шинэ өнгө загварын шоуны өөр нэгэн төгс бол Японы Orient цагны брэнд юм. Автомат хөдөлгөөнтэй механик цаг болон кварц цагнуудыг үйлдвэрлэдэг Orient брэнд нь 1901 онд буюу одоогоос 110 жилийн өмнө Японы Токио хотод Шигуро Яшида хэмээхэн анх үүсгэн байгуулжээ. Спортыг дэмжигч спорт бараа бүтээгдэхүүнээрээ дэлхий дадартай Peak болон Gate One брэндүүд нь энэ шоунд спорт төрлийн хүчтэй төлөөлөл болж оролцлоо. Спортыг дэмжигч Peak брэнд нь хүсэл тэмүүлэл, ололт амжилт, хөгжил, мэдлэг гэсэн амжилтын үндсийг бүрдүүлэгч хүчин зүйлсийн төчлөлөөр брэнд бүтээгдэхүүний нэршлээ бий болгосон юм. Хамгийн чанартай, хамгийн загварлаг, хамгийн шинэлэг спорт бараа бүтээгдэхүүнийг хаач сонсоогүй хэн дүнээр худалдан авах зүйл та Peak-ийг сонгорой. Мөн Францын залуучуудын спорт чөлөөт загварын бараа бүтээгдэхүүнээрээ алдартай Gate One брэнд нь 100% даваа материалын хувьд суралцаараа онцлог даваа талтай. Орчуулын залууст тэр дундаа ирчүүдэд зориулж тэдний стил тохируулан цорын ганц хувь загварыг бүтээдгээр ялгардаг солонгосын алдарт класс байна. Үргэлж 21-тэй юм шиг залуу жавхаалаг золбоолог алхахыг урайлдаг Forever 21 юм. Залуучуудын байнгын сонголт тэдний содон өвмц имижийн нэрхийлэл болдог. Савхин эдлээрээ тэргүүлэгч Robo Brands нь энэ хаврын чөлөөт стилийн хамгийн содон сонголтууд байлаа. Америкийн дээд зэрэглийн нэхмэл болон гоёлын тансаг хувц үйлдвэрлэгээрээ дэлхий дадартай Saint John Brand бүсгүй таны төгс илэрхийлэл. Saint John Brand-ыг улам илүү чимж байгаа нь Doya Mega Brand-ийн аксессуар гоёл чимхэл юм. Doya Mega Brand нь 935 корцын харалтгүй Америк мөнгөөр гоёл чимхэлээ ургадаг үлээ. Герман улсад үйлдвэрлэгдсэн Basefeld брэнд нь өнгөдөг өмссөн хүний улам сэтгэл татам харагдуулдаг бөгөөд орчин үеийн болон чөлөөт загварын эрэгтэй эмэгтэй хувц үйлдвэрлэгээ онцлогтой. Basefeld нь үнийн хувьд дэлхийн алдартай бусад брэндүүдээс хямд байдаг. Герман чанарыг шингээсэн өнгө хийцийн гайхамшигтай хослыг илтгэх Basefeld брэнд нь Максмул худалдааны төвийн 2 давхарт байрлаж байна. I can't sleep, my bed's on fire. Don't go.
Амьд хөгжим, анхлын цэцгэс, авиаслаг бицхэн бүжигчэд, амтад оригдуун дарс, алц хиймэртэй үзэгчэд, чанар чанасаатай брэнд хувцаар цангилсан Макс мол худалдааны төвийн шин өдрөл шин өнгө загварын шоу амжилттай болж өндөрлөлөө. Эссенс, Гарсиа, Сэйнт Джонс, Корнелиа, Месфилд, Стаккато зэрэг дэлхийн алдарт брэндүүдийг зах зээлийн үнээс хамгийн хямд үнээр та Макс мол худалдааны төвөөс авах боломжтой.